Мама эргэн ирэхэд миний дүрлдсэн дөлөө тогтогцсон хилийн дагуу улс орнууд хуваагдсан байх болно. Би төлөх нар ариун нэгний дүүрээр үзэгдэж эвдэн огуудаар жохо алгасан шиг улс орнууд ундахан. Би хүний амьдралыг үлэн багнаар завна. Би ариун газар дэвтэрдэг учраас миний өдрийг тэд гарна. Газар дээр хаанчилж өөрийн хүүгүүдийг алдардуй байчхаад миний зүгт байдлын өдрийг миний алдар сууд илэрдэг тэд харна. Өнөөдөр миний хийж буй ажлын хатан дээр миний асар тэдний дун босно. Би бохир тахтын ширээг нурааж шинийг барина. Хурах тулдыг тахтын ширээн дээр овоосон сүмд хүн надад дүйчилнэ. Сүмийг нурааж шинийг барих үйдээ би агу амтрик хүлэн ахудрик танар харна. Миний асар ганцарт бухыг танар харах болно. Миний бодерхийг хүн харахтай энэжин байх болно. Бух ус орныг бут цогсныхоо дараа би шинээр цуглуулан өөрийн сүмийг барьж тахлын ширээг босгон. Тэгснэр бүгд надад тахил дөргөж үйлчлэн. Хайр үндэстэндэх миний ажил өөрсдийгөө зориулна. Тэд бүгд тахилчний өмсгөл тэтмээр хойсон. Өнөөгийн эзрал шууд шиг байх болно. Алдар со тэдний дунд өрсөх болно. Миний сүр жавхлан эдэн хайлж тэдний дунд оших болно. Хүн бүхийж өнөөдөр миний хийж буй ажлын хатан дээр миний асар тэдний дунд босно. Би бохир тахтын ширээг нурааж шинийг барина. Хурах тулдыг тахтын ширээн дээр овоосон сүмд хүн надад дүйчилнэ. Сүмийг нурааж шинийг барих үйдээ би агу амтрик хүлэн ахудрик танар харна. Ганцарт бухыг танар харах болно. Миний бодерхийг хүн харахтай энэжин байх болно. Эзрат ажилсан тайга адилаар би хайр үндэстнүүдэд ажилна. Би өрийн ажлыг эзрал дөрвжүүлэн хайр үндэснүүдэнд түгэх болно. Хүн бүхийж өнөөдөр миний хийж буй ажлын хатан дээр миний асар тэдний дун босно. Би бохир тахтын ширээг нурааж шинийг барина. Хурах тулдыг тахтын ширээн дээр овоосон сүм хүн надад дүйчилнэ. Сүмийг нурааж шинийг барих үйдээ би